Намаг төгөлдөрөө мэдээ. Таны хүүхэд сургуульд хэсгэд бэлэн үү? Овог нэрэ бүрэн хэлж, ахмад хүнийг мэндлэн хүндэлж, өөрийн хүсэл санаагаа үгээр илэрхийлж чадах уу? Эхэлсэн ажлаа дуустал нь бусадтай хамтран эмх цэгцтэй хийж, тэд бие дааж хувцлаж, гутлаа үдэж чадах уу? Хоол идэхийн өмнө бие засны дараа гараа угаадаг уу? Сургууль сурмаар байна гэсэн хүслээ илэрхийлдэг үү? Тийм бол тэд сургуульд ороход бэлэн болжээ. Харин хараахан сураагүй бол аав ээж та бүхэн хичээх ёстойг сайтар ойлгоорой.